Төрөөс хүүхдэд сар бүр 20 мянган төгрөг олгож ирсэн энэ тэтгэмжийг 10 дугаар сар хүртэл 100 мянган төгрөг олгож нэмэгдүүлсэн. Иргэдийн нэг хэсэг нь хүүхдийнхээ мөнгийг за хадгаламжинд хадгалдаг бол дийлэн хэсэг нь өдөр тутмын амжиргаанда зарцуулж байна. Бүтэн мөнгөө яг юунд зарцуулж байна? Юу ч аас хүнсэндэл зарцуулж байна. Ер нь л дан хүнс. Өөр одоо тэгээд хөрөлцөөд байх тийм байхгүй шүү дээ. Тэгэл эцэг их нь одоо тэгээд төсвийн байгуулалт байсан хүмүүс нь одоо тэгэл ажилласаа гарсан марсан бизнес хийдэг хүмүүсийн бизнес байхгүй. Жижигхэн бизнес одоо том том бизнес биш л дээ. Жижиг бизнес хийдэг хүмүүсийн ямар ч орлого морлоггүй болсон. Тэд нар яаж яана? Яг ясамд хүүхдийн мөнгө хүлэгэв байж. Тэгэл хүүхдийн мөнгө авахар яа гэдэг сарынхаа хүнсийг бэлтэж чинь ингээд шууд гурал авч чинь нөгөөт нь яг сарда арай ч хүрэл зарим ч хүрэхгүй тийм ус. Зөнд манай энэ гэр хорооллын усуд амьдрал төвшм бол ер нь их муу байна. Хүүхдийн мөнгө бол нэлээд нэмэр болж байна тийм. Оо хүүхдийн мөнгө чи хэрэг боллгүй яг энэ нэмэгдэж мэмгцэн одоо зарим хүмүүс бүр эсвэл ялаалгах ч янарэ. Тэрүүгээр одоо өл биш ойр зүр хэрэглээ. Тэгэд одоо хүүхдийн мөнгө нэмсэнтэй тохиолдоод тэгт юм одоо энэ мах шүүл нь одоо бас нэмэгдсэн. Одоо зөв нэг гайгүйхан шиг мах аваад ингээд идэж юм. 10 хэдэн мянга гарцсан л байна шүү дээ. Тэгэ одоо бензин тосно буугаалах юм буугаалах юм талх нь 1700 1800 буухгүй. Ялангуяа тэгэл ингээд хорол моролдорч нэг талх. Тэгээ яг хүүхд толцгоо талх идэхгүй гэж. За нэг хилэлсэн чихэр авчи. Тэрүүгээр хин хэд хоногийн 3-4 мянган төгрөгч нэг л хоног шүү. Тэгээ тэр одоо 3-4 мянгаараа тооцъё л доо. 100 мянган төгрөгийг 3-4 мянга тоо 20 хоног. Цаана дахиад 12 хоног бас тэр хүүхд бараг өлөн байх байхгүй юу. Тэгэхээр чи ер нь бол хүүхдийн мөнгө бол маш хэрэгцээтэй. Би яг тэгж бодож байна. Илүү дутуу юмд ингэж мөнгө төг зарцуулж яхаар хүүхдүүдээ ирээдүгээ дэмжээсэй л гэж бодож байна би бол.